Энерги аваарай манайхаа бүгдээрэнд нь энерги гэж байна. Нэл нь гоё шүү. За, ингээд Мөм хадан дээр ирсэн байна. Агаар бол тасархай. За, ингээд сүүгээ өргөх гэж энэ дотор ингээд сүү байна. За, ингээд сүүгээ өргөхгүй. Шингээсэн нутагтаа энэ л Монгол минь мөнхөд дүрд оршноо. Үүдэн Монгол талын салхитай, Үүдэн Монгол эрх чөлөөтэй, Үүдэн Монгол зүрхэнд туяатай, Үүдэн Монгол бидний эх орон. Дэлтэй хүлгүүдэн тал дүүрэн давхисан. Дэлхийд хосгүй агуу Монгол эх орон. Эх түүхийн голомт овогшил нутаг минь энэ л ариун хэвээрээ үрд мөнхөрнө. Үүдэн Монгол талын салхитай, Үүдэн Монгол эрх чөлөөтэй, Үүдэн Монгол зүрхэнд туяатай, Үүдэн Монгол бидний эх орон. Үүдэн Монгол талын салхитай, Үүдэн Монгол эрх чөлөөтэй, Үүдэн Монгол. За, бид хэд тавгаа хүрсэн. За, ингээд одоо энергийнхээ төв дээр ирсэн байна. Сая орж байхдаа бичиж амжсангүй. Тийм болохоор одоо ингээд Энэ онгойлго гинэ. А за. Хүлээж ийн, хүлээж ийн. Одоо ингээд энергийнхээ төв дээр ирсэн бид хэд. Ингээ ирсэн байна. Одоо ингээд таваг идээ бариад тэгээд ундаа биш ээ, ундаа биш ээ, ус тий. Ус бариад орно гэсэн. За, тэгээд ингээд чинь ингээ ирсэн байна. Энергийн төв рүү орж байна. Ийм арагт болсон. Гоё ногоон. За, ингээд яаж байна? Манай хэд тал нь түрүүлээд орсон. Тэгээ бид хэд одоо араас гарч байгаа байхгүй юу? Сайн байна уу? Энерги дотор одоо ерөөс чиний албанд авч ирээ. А манайхан тавгийн дээр бичээч нэг шиг дотор битгий өргөрөө. А тавгийн дээр авч ирж байгаа хүмүүс анхаарал нэгийг ч битгий өргөрөө. Эдгээр засчаад аваа. За, ингээд. Аа. Би яг тиймийг авч өөр дээрээ бичээд аваа. Өөр дээрээ бичээд аваа. 10 10. Зөндөө олон шүрэн буу. Буувч. Кинон дээр гардаг шиг л. За, ингээ худалдааны төв. Зөндөө байна. Одоо ийшээ гараад энергийн төв дээр очих юм байна. За, одоо гарлаа. Мэдрэгч. За, энерги аваарай манайхаа гэх. Энерги. Аваа. Аа баха. Ийм тэр чигтээ энергийн газар ирсэн байгаа болохоор. Тийм үү? Энэ энергийн газар юм уу? Тий, энергийн төв. Оо, би нэг бурхны орон гэж сонсоод байсан шүү. Танд энергийн төв, энерги нь мэдрэгдэхгүй байна уу? Мэдэхгүй нэг юм цохиод авчих болох юм. Та миний бичлэгэнд орсон зүгээр үү? Зүгээр. За. Угаасаа дандаа ордог шүү. Ингээ яг бүгдээрээ бөөндөө явж байгаа юм. За одоо чи Эхлээд би камерыг түрүүлж гаръя. Харин тий чи камерыг түрүүлж. Одоо чамаас сонсоогүй утсаа авсан тийм үү? Харин шал өөр араас. Шал өөр. За. Ай яй яй. Хай. За боо энергөө. Энергөө, энергөө. Хай. Сок гихч өө та бичлэгээ. Өө за. Би уг нь таны бичлэгэнд орж ийн гэж бодсон. За та хэд ороод байгаа юм шиг. Угаасаа Одоо ийшээгээ эргээд нөгөө нэг их юм байгаа шүү дээ тий. Хаана? Ийшээгээ эргээд одоо ингэ явахаар тэр нэг олон машин байна шүү дээ. Оо эндээс бүр янзын харагддаг юм байна. Ингээд одоо. Одоо ингээд наад зүүн ирээд гэж байна. Аа тийм бас утастай юм байна. Ой би Шингээсэн нутагтаа энэ л Монгол минь мөнхөд бүрд оршино. Уудам Монгол налын салхитай. Ингээ заавал Уудам Монгол эрх чөлөөтэй. Уудам Монгол зүрхэнд туяатай. Уудам Монгол. Яг ингээд нэг energy. Дэлтэй хүлгүүд нь тал дүүрэн давхисан. Дэлхийд хосгүй агуу Монгол эх хорон. Эх түүхийн голомт овогшил нутаг минь. Энэ л ариун хэвээрээ үрд мөнхөрнө. Уудам Монгол. Болохгүй, өргөл өргөхгүй, мөргөхгүй гэсэн. За тэгээ энэ бурхны оронд ороод ингээд дараалал ариусгаж явна. Сэтгэл ариусгах гэдэг газар энэ байхгүй. Би ариусгах газар тэр их юм уу ар цагаан утаа гэж утаа шилждэг байдаг. Тэгээ би сэтгэл ариусгах гэж хийдэг болохоор энерги авна гэж хийдэг газар биш. Энерги зүгээр хүрээл ирвэл та нар ингээд одоо ингээд авч Аваад байгаа. Манай шоналдаад авах юм аа л байдаг. Нөгөө хэл байдаг юм газар ах. За тэгээд нөгөө одоо эндээс ариус эхэлж байгаа. За энэ болохоор 33 шат өгс ариусаа гэдээ байдаг тийм ээ. 33 алхам гэсэн үг. Энэ суурган дээр нүүц хөмсөг хамар байна те. Энэ хөмсгний голын цагаан хэдэн үе дамжаад ирсэн бурхны амьд хөлөг. Энэ бидний нэр нүдээр харсан нүгэл ариусна гэж байгаа. Нүдээр харсан муу мухай. За тэгээд нөгөө хүн чинь эхэлж. Урнаасаа. Бурхан руу өөрийгөө даах. За энд ямар ч өргөл өргөхгүй, ямар ч хөдөл өргөхгүй алхаж байгаа. Энэ гэр гэдэг маш шоналсан амьтан байна. За арилжаа хоцсон одоо хүмүүсийн нүглийг яаж арилгах вэ гэж бодож байгаа. Энэ шоналсан амьтныг тундаг асгаад хүмүүсийн нүглийг арилгах бодож авсан байна. Тэгээ аман дээр нар төв болж төлөв дүүрэн харуулад бурхны оронд байрлуулаад ийж мөргөж байгаа хүмүүсийн нүглийг залгиулна. Гурван удаа нүглээр залгиулсан хүний нэгэн насны нүгэл арилжаа гэж үзсэн байна. За ингээ мөргөдгүү, залбирдаггүй, хүндэтгэл үзүүлдэг энэ хүндэтгэл биш. Энэ мандар ингээд зогсдог. За нэг утга нь тийм мандар. Хоёр дахь нь энэ тэгж хийгээд орж идэг тийм энэ хаалга. Энэ хаалгаар хилдээ орж идэг.. Лам халмаа нар яг бурхантай биеэрээ уулзаж байгаа. Тэгээд мандах гэж байгаа учраас одоо энэ зогсож байгаа тэр үйлчлэгийн үр хүүхэд таньдаг хүнээс өөрсдийнхөө эрүүгийн ажил төр юу вэ? Болж байгаа болж байгаа. Энерги аваарай манайхаа бүгдээрэнд нь энерги гэж байна. Алгаараа та. За, энерги орно. Ингээд гутлаа талаа тавьсан. Энерги аваарай. Энерги бүр үнэхээр гоё. Энд чинь маш олон хүмүүс ингэж ирж энерги авдаг юм байна. Үнэхээр гоё, супер байна бүр. Үнэхээр nice. Вау. Аа, нар. Үнэхээр гоё юм. Аа, энэ үйл хартай манайхаа. Аа, та. Гоё энерги аваад чи нэг чи Миний үгийн машиныг харав. Өндөө байна. Чамд өгсөн шүү дээ. Гоё наа. Энергийн төвөөсөө буцаж байна. Одоо дараагийн зогсоол. Дараагийн зогсоол их юм байна. Сайхан боллоо. Дараагийн зогсоол. Хэдүүлээ дараагийн зогсоол дээр уулзцгаая. Дэлхийд хосгүй агуу Монгол эх хорон. Эх түүхийн голомт овогшил нутаг минь. Энэ л ариун хэвээрээ урд мөнхөрнө. Уудам Монгол талын салхитай.